За. За баярлаа. Тэгээ юу нэгэн бас нэг зүйлийг хэлье. Ер нь бол энэ дээр бас намчрахсан асуудлаас жоохон татвал яасан юм бэ гэж энэ хэлсэн хүмүүсийн өгнөөс одоо тэгж харагдаад байна. Би түрүү хэлсэн шүү дээ. Ер нь бол аль аль талаас миний чиний тэр намын энэ намын гэхээс илүү энэ бүхэл хууль дотор энэ гарч байгаа цаг тахалтай холбоотой гурван хууль дотор бол ах зүйлүүд бол их байна. Тийм болохоор нэгтгэл бол хэлцээд явах зүйтэй гэж. Ер нь эдийн засгийн аливаа хүндрэл, эдийн засгийн хямрал, за тэгээд онцгой нөхцөл байдал, одоо цаг тахал гэдэг ийм нөхцөл байдал гэдэг эдийн засгийн төрөөс зохицуулах зохицуулалт хэр тодорхой байна уу, үгүй байна гэдэг нь бол илүү тод харагддаг л да. Тэгээ энэ утгаараа бол одоо өнөөдөр цаг тахлын үед бол бидний нийгмийн эдийн засаг доо бий болж байгаа энэ хүндрэл нөхцөл байдал бол магадгүй тодорхой хэмжээний одоо хуулиндаа өөрчлөлт оруулах байх юм уу? Цаг хугацааны хувьд бол богино хугацаанд, урт хугацаанд аль хэлэнд нь бол зохицуулт хийгээд явах нь бол маш зүйтэй юм аа. Ер нь бол зах зээлийн нийгмийн энэ зохицуулалт зах зээл өөрийгөө аваад явна гэдэг асуудал маань бол дэлхийн нийтийн хэмжээнд бол цаашаа явахгүй гэдэг нь бол тодорхойлоод хэлж штеп. Тэгэхээр энийг бол төрөөс заашгүй энэ зохицуулалт орж явах хэрэгтэй юм аа. Ламбардын үйлчилгээ гэдэг бол маш олон хүний эрх ашгийг одоо зөрчиж байдаг. Ер нь бол мэдээж маш олон хүний бол одоо ойрын хэрэгцээг нь бол хангаж байдаг. Гэхдээ ихэнх төрөн Скотер гишүүн хэллээ шүү дээ. Ихэнх хүмүүс бол ламбардынд юмнуудаа алтна гэж өгдөг шүү дээ. Буцааж эргэж авах гэсэн илүү за ингээд дүрс хэрэг цааш нь явуулахаас одоо алтна гэсэн нэг ийм нөхцөл байдлаар өгдөг. Тийм болохоор ер нь бол нөгөө аливаа ирэх бусдын ирэхээр хязгаарлагддаг гэдэгтэй адилхан бид нар яг энэ нөхцөл байдал дээр эргэж энд рүүгээ хараад мандгүй зарим зүйлийн зохицуулаад маш олон хүний хэрэгцээг хангаж байгаа зүйл маань мөн хүлээлт рүү орж байна уу? Энэ хүнд нөхцөл байдал ард ирэх амжилгаан дээр улам дарамт болж байна уу гэдэг талаас нь харж энэ хувьд орж ирсэн байхаа гэж миний хувьд бол тодорхой хэмжээнд дэмжиж байгаа. Ер нь бол 7 сарын нэгэн үед богино хугацаанд бол явж явах шиг байна. За нэг зүйлийг хэлье. Сая жахлан гишүүнд хэлчих шиг юу асуучих шиг болоо. Өшөө сайн тодруулах гэж. Энэ хяналтыг хаанаас хийх юм бэ? Өөрөөр хэлбэл бидний зохицуулалт үү гэдэг салбар чинь өөрөө За баяр сайхан. 83 ажлын хэсэг хяналтыг яаж хэн хийх юм бэ гэж асуув. За гүшүүн асуулт дээр. За яг өргөн барьсан төслүүдээр бол шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар энэ хуулийн хэрэгжилтийг хангуулна гэж тусчсан байгаа. А миний төрүүний нөгөө дурдсан мөнгөн зээлийн тухай хууль дээр бол санхүүгийн зохицуулахаар орон нутг гэсэн ийм хэлбэрээр явж байгаа. За дээрэс нь санхүүгийн хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах тухай хууль бас ажиллаж байгаа. Монгол банк сангийн яам санхүүгийн зохицуулахаар гэдэг ажиллаж байгаа. Энэ хуулийн хэрэгжилтэн дээр бол мөнгө хүлт гэсэн ойлголт байгаа. Тусгай бүлэг нэмчихсэн. А энэ мөнгө хүлтийг бол Монгол банк санхүүгийн зохицуулахаар хамтдаа энэ зохицуултыг нээхээр тусчсан явж байгаа. За одоо мөнхөөгөө явуулж мөнх шүү.